бид санаар хүмүүдийн гэжтэй бибис телевиз за гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар дээр хамтран зохион байгуулдаг подкастын маань шинэхэн дугаар та бүхэндээ хэлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочингоор Монгол өрх сэтгэл зүйн хүрээлэнгийн захирал за сэтгэл зүйч Баасан Бат маань хүрэлцэн ирсэн байна. За бид өнөөдрөөр өнөөдрийн дугаараар залуу хүмүүсийн харилцааны талаар та бүхэндээ хүргэх болно. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За манай Монгол өрх сэтгэл зүйн хүрээлэнгийн сэтгэл зүйчдийн баг маань энэ 2023 онд одоо сэтгэл зүйн дархлаачлалтын аяныг 21 аймагт одоо өргөнүүлэт явж байгаа. За тэр өөрөөр бид нар сэтгэл зүйн үйлчлэгээний одоо 6 үйлчлэгийг санал болгоод аймаг болгонд одоо нэг 4-5 хоногийн хугацаатай явж байгаа. За яагаад ингэж явж байгаа нь вэхээр хотод байхад бидний одоо сүд орнуудын гинт гинтгэн дууддаг байхгүй. Тэгэхээр ингээл ийш тийшээ гинт гинт дуудаа явчихаар төвийн ажил маань хэцүүчих гээдээ. А эсвэл хөдөөгөр яваад байвал бас ажил замраалчихад байдаг ч юм нэг иймэрхүү байдлаас үүдэд бид нар ерөөхдөө сэтгэл зүйн үйлчлэгээ хэрэглэний салбарт одоо хүмүүсийн ойлголтыг одоо илүү нэмэгдүүлэх зорилгоор хөдөө орон нутгуудаар явж байгаа яг нэгэн журам. За тэгтээ энэ бол 4-5 сард яваад энэ ихний 1-р маршрут болгоё. 2-р маршрут нь бол намар одоо зарим аймагаар өргөжлүүлж явах юм байна. За энэ хүрээнд бид нар одоо энэ подкастыг хийж байна. За ер нь хасын харилцаа. За эрүүл хасын харилцаа. Бас нөгөө нэг өвчлөлтэй хасын харилцаа гэж бас англиддаг байх тийм ээ. За ер нь хасууд маань харилцаан дээр ямар ямар тал дээр анхаарах хэрэгтэй байх юм. За эрүүл хасын харилцаа ер нь ямар байдгийг за өвчлөлтэй хасын харилцаа гэж ер нь яг юу хэлдэг юм бэ? Энэ талаар бас хоёулаа гоё дэлгэрэнгүй ярилцъя. За гэр бүлийн одоо харилцаа бол ингээд эхнэр нөхөр хүүхэд гэж одоо хоёр үе ордог бол тийм ээ. Хосын харилцаа бол зөвхөн эхнэр нөхрийн харилцаа л ярагдана гэсэн үг. Эхнэр нөхөр эсвэл одоо үерхдэг хосууд юм уу тийм ээ. За тэгэхээр үерхдэг хосууд гэж ярих юм бол за нэг сэтгэлийн таталцал, за бэлгийн харилцаа. Тэгээ энэ хоёроо холбогдож байгаа гэх тийм ээ. А эхнэр нөхөр гэх юм бол үүрэг хариуцлага нэмэгддэг байна. Өөрөөр хэлбэл одоо хосуудын харилцааг бол энэ гурван одоо тулгын чулуу гэх юм уу тийм хайрын уруулжин, ханийн уруулжин гэж бас хэлдэг байгаа. Тэгэхээр ингээд сэтгэлийн таталцал, биеийн таталцал, үүрэг хариуцлагын таталцал гэдэг ийм одоо гурван өнцгөөс ярхаас өөр аргагүй байдаг байх нэ. Аль нэг нь одоо орхигдуулах боломжгүй байх нэ. За тэгэхээр одоо ямар ч хүмүүс бас л одоо мөнхийн хайртай байхынс нь биеиндээ тийм насаараа үнэнч байхынсан би биенийхээ хувьд одоо номер 1 байхынсан гэдэг бол хүсэл өрөмжл байдаг шүү дээ тийм үү нөгөө талаас одоо өмчлөх инстинктч гэдэг юм уу тэгээ энэ үнц аваад үцхээр бол ер нь гэр бүлийн харилцаа ялангуяа одоо хосуудын харилцаа бат бэх бай гэвэл ханийн хайрын гуруулжин тус бүр дээр хамтран ажилддаг байгаа тохиолдолд одоо тэр хүмүүсийн мөнхийн хайр одоо баттай тодортой харилцааг бол би болох боломжтой. Тэрг хадгалж үлдэх боломжтой гэж үзэж байгаа. Одоо тэгэхээр хосуудын маань хамгийн их гаргадаг алдаач харилцаан дээрээ жоохон сэв суулгах гэдэг байдаг ч юм уу. Энийг нөгөө нэг өвчлөлттэй харилцаа гэж яриад байгаа шүү дээ, тийм ээ. За тэгэхээр бүрэхэд энэ юм яг юунаас болтын хардах, сэрдэх, зөвхөн минийх гэж өмчлөх, тийм ээ. Тэгэл нөгөө одоо таны хилдгээр чи хаан явж байгаа харвал ингэж тэгэж хөөе хай гэж араас нь явах. Энэ болгоо ингэж хосуудын маань харилцааг сүйтгэж өвтгээд байна уу? За ер нь энэ асуудал дээр ер нь хосууд маань хэрхэн яаж анхаарах ёстой байдгийг тийм ээ. За энэ ер нь харилцаагаа авч үлдэхин тулд насан туршдаа ингэ хамт байхын тулд юу хийвэл нэг нэг аялуу сайн ойлгож чадах тийм ээ. Хамтдаа урт удаан харилцааг ингэж бий болгож чадах юм болоо. За мэдээж энэ бол их тийм хариулахад амархан сэдв биш. Хосын 100 асуулт хариултыг бид нар бас бэлдсэн байдаг. Тэгэхээр тэр 100 асуулт болго өвөрмөц хоорондоо холилдохгүй юм тусгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ удаад бол ерөөхдөө юм ярьж тарахад байна. Тэгэхээр юуны өмнө юу хэлэх вэ гэхээр одоо яг сонсож байгаа хүмүүс маань ингээ хурууга дараад ингээд битэрийн харилцаа юм ямар хөө юм бэ гэдгийг бодоод үзээсэ гэж бодчихно. За тэгэхээр би түрүүн нэг бас сэтгэлийн таталцал гэсэн тийм үү? Тэгэхээр сэтгэлийн таталцал ямар байна вэ гэдэг мэддэг 5 асуултыг асуу гэж бодож чинь. За тэгэхээр одоо та ингээ үзэж байгаа өөрөө ингээ бодох нь шүү дээ. Тэгэхдээ хувьд шилжүүлэл бол өгнөх сайн. За нэгдүгээрт та одоо хантайгаа байхдаа
аюулгүй байдлыг мэдэрдэг. Ингээд 100% гэдэг аад үзье. Өөрөө хос гэр бүлтэй. Хосын харилцаан дээр тийм ээ үерхлийн хэмжээнд явж байгаа. Үерхлийн хэмжээнд явж байгаа. За тэгэхээр хараа. Сэтгэлийн таталцад байна уу гэхээр нэгдүгт ингэдэг. Хамтдаа байхдаа аюулгүй байдлыг мэдэрдэг. Тухтаа байдгүй гэсэн үг. За тэгэх юм бол 100% гэдэг аад үзвэл хэдэн хувь бэ? За хэрвээ одоо үзэж байгаа сонсож байгаа хүмүүс бол харандаа саасан дээр тэмдэглэж болно. За хоёрдугаар яг одоо та нөгөө хүнээсээ хэр зэрэг юм авч байна л гэсэн үг шүү дээ тийм үү? Тэгэхээр за нэгдүгт аюулгүй байдлыг хэр зэрэг мэдэрдэг вэ гэж бас асуулаа. 100% гэх юм бол хэдэн хувь байна уу? За хоёрдугаар нь за хосоосоо хос чинь таныг яг байгаагаар чинь хүлэн зөвшөөрдөггүй гэдэг асуулт. За хүлэн зөвшөөрдөг бол намайг 100% зөвшөөрдөг, 80% зөвшөөрдөг, 50%, 20%, 30% ч гэдэг юм уу те. Ингээд өөрөө мэдэрдэг хэлэх юм шүү дээ. Эсвэл өөрчлөх гээд байхыг хүсдэг юм уу? Эсвэл байнга шөнгөмжлөд байдаг юм уу те? Одоо гэдгийг л бодох хэрэгтэй гэсэн үг. Тэгжээж хэр зэрэг таныг хүлэн зөвшөөрдөггийг та мэдэрдэг вэ гэсэн үг. За 3 дугаар асуулт нь та хосоосоо хосынхаа хувьд хэр зэрэг үн цэнтэй хүн бэ гэдгийг мэдэрдэг бай. Үн цэнтэй гэдгийг хэр зэрэг мэдэрдэг вэ? Тэр хүний хувьд та одоо үнэхээр энэ чухал номер 1 хүн мөн үү гэсэн үг. За бас л одоо 100% даад үзэхэр хэдэн хувь мэдэрдэг вэ гэсэн үг. За 4-дүгээрт нь та ойлгогдож байгаагаа мэдэрдэг үү? Хосынхаа таныг одоо тэмээхэр ямаа гэдэг юм аа гэдэг шиг тийм. Эсрэгээр нь ойлгоод идэх юм уу? Үнэхээр таныг ингээ гоё ойлгоод идэх юм. Тийм үү? За 5 дугаарт нь та яг тэр хүндээ хайрлагдаж байгаагаа мэдэрдэг үү? Тэ хайрлагдаж байгаагаа. За одоо тэр хүнээс нэг халамжиг гэдэг юм уу тийм анхаарал халамжиг мэдэрдэг үү? Танд анхаарал тавьдаг үү гэсэн үг. За ингээ энэ тавыг одоо тус бүрдний хит хитэн хувь гэж тавьсан. А тэр хувьд 5 хуваагаад дундаж гарч ирнэ гэсэн үг. За дундаж гарч ирэх юм бол 80% байвал за тэгээ супер байна тий. За 20% бол ер нь янз янзын асуудал байж болно шүү дээ. За 50% байх юм бол ер нь эргэлздэг гэсэн үг. Энэ надад хайртай мөн үгүй мөн гэдэгт эргэлзээ байна гэсэн үг. За 50% доош байвал та ер нь яг юун дээр ойлголцохгүй асуудал үсэд байна уу гэдгийг анхаарах хэрэгтэй гэсэн үг. Тэр тэнд хувь гараад ирнэ. За бид нар мэдээж нөгөө хос болгомтой тулж ажилтдаг учраас тэгээ энэ боломжийг ашиглаад хүмүүс бас өөрийгөө үнэлж болох юм болов гэж асууж байна л да. За хоёрт нь за бэлгийн таталцал, бэлгийн харилцааны таталцал, биеийн таталцал гэдэг байна. За энэ дэр ингээд хад үзэхэр за бас л 100% гэдэг хад үзэх нь шүү дээ. За би бүр одоо 5 асуултын асуух байлиг. За эхний удаа таны одоо хань би билдрийн хувьд та яг үнэхээр дурлсан уу? Танд таалагддаг уу? За 100% гэдэг таат үзье те. Тэгэхээр хэдэн хувь гэх вэ? Дотоороо шударгаар одоо бүлгэнэ шүү дээ. За хоёрдугаарт хүрэлцэгт хэр зэрэг тааламжтай байдгүй. Та яг одоо тэрэлт хүмсэлцэх тийм үү одоо тэр байдалтай гэж юм л та. За 3-дугаарт нөгөө би бинийхээ одоо нөгөө бэлгийн нөгөө таашаал авах тал дээр одоо дур тавьчихлаг гэдэг нь а тэр тал дээр хэр зэрэг ойлголцож одоо хэр зэрэг нийцэлтэй байдгүй. Гэт за тэгэхээр 4-дүгээрт нь үнэр гэж бас асуудаг байгаа. Үнэрийн хувьд одоо та яар хэр зэрэг одоо сэтгэл тааламжтай байдгүй 100% гэдэг таад үзье. За 5-дүгээрт нь би биэндээ хэр зэрэг одоо хайр юм болон эротик үг хэллэг хэлцдэг бай. Тэр хэр зэрэг тааламжтай сонсогддог таныг өдөөдөг бай гэсэн үг. Ингээд 100% гэдэг таад үзэх юм бол дахиад 5 хуваагаад дундаж гарна. Бас л 80% бол супер. Тийм үү? 100% бол одоо романтик байна гэсэн үг. За тэрнээс доош бол би тэр хаана анхаарах хэрэгтэй байна вэ гэдэг үзэн. Тэгээд 6 дугаар асуултны үг ихэр та бэлгийн харилцаанд ороог удсан ч гэсэн би бинийгээ үсэн хүлээсэн. Одоо би биндээ тэмүүл сэвэр байдгүй гэдгийг дахиад бас нэмэлтээр асуучихад илүүдэхгүй байна. Аа. За ингээд бэлгийн таталсан ямар хөө байна вэ гэд бодчих нь. За 3-дх нь үүрэг хариуцлага. Одоо би нэг тулгын 3 чулуу ярьдаг шүү дээ. Хосын харилцаан ярил энэ 3-ыг ярахаас өөр арга байхгүй. Бэлгийн харилцаагүй ярихгүй, сэтгэлийн таталцлыг ярихгүй, үүрэг хариуцлагын таталцлыг ярихгүй. Заавал гурлаа хоорондоо нэг талбаатай байдаг байх нь. За тэгэхээр үүрэг хариуцлагын хувьд яах вэ гэхээр за таны хань
хэр зэрэг эхнэр эсвэл нөхөр вэ? Та юу гэж одоо үнэлдэг вэ? Бас суух уу? За, хоёр дахь нь хэр зэрэг эцэг их вэ? Тэ аав ээж вэ? Хэр зэрэг одоо хүүхдээ хүмүүжүүлдэг, цаг гаргадаг, анхаарлаа хандуулдаг гэсэн үг шүү дээ, тийм ээ. За, гурав дахь нь хэр зэрэг хүргэн бэрвэ гэд. Өөрөөр хэлбэл танаа талын аав ээжийг буюу хадмуудаа хэр зэрэг ойлголцож бас магадгүй хүнд итгэлтэй ханддаг, учир ололцдог, хүлэмшэрдэг гэсэн санаа. Тэр бас одоо хувь тавихны. За, дөрөвдүгürt нь хэр зэрэг тижинд итгэх үүрэг хариуцлага хүлээдэг вэ гэж. За, энэ нь хувь тооцхно. За, тав дугаарт нь хэрвээ асуудал тулгарвал хэр зэрэг хариуцлагатай хандаж одоо шийдвэр гаргадаг вэ? Орлох хийдэг вэ гэсэн үг. За, ингээд өөрөөрөлт тэр тал дээр хэр зэрэг насан турш хүн бэ гэд. За, ингээд энийг тус бүрд нь 100% гэд дотроо өөрийнхөө мэдрэмжээрээ оноо тавиад тав туугаад дундчаа гарч ирнэ гэсэн үг. За, ингээл яхна уу? 50-с дээш хувь бол ер нь дайггүй байна шүү дээ, тийм ээ. За, 80% бол ер нь би супер гэж хэлж байгаа шүү дээ. За, ингээд 3 оноогоо гурвлангийн хооронд нэмээд 3 туугах юм бол та хоёрын харилцаа 50-с дээш байх юм бол үргэлжлэх найдвар байна. Та хоёр бол одоо би биендээ хайртай байна, таталцал байна, ажиллаад бай гэсэн үг байна. 50 дээр ирэх юм бол яах вэ? Би тэр амьдралаа өргөжлүүлэх үү, байх уу гэж эргэлзээн дээр тулцсан байна гэсэн үг. 50-аас доош 20 30 болцсон байх юм бол ер нь найдвар том багассан байх шүү. Яг хаана асуудал болохгүй байна ээ. Энд бол та хоёр ажиллаад нэмэргүй хөндлөнгийн мэрэгжлийн хүн оролцоод оролдоод үзвэл яах бол эсвэл ер нь салах ба. Буюу одоо салалтын ангал дээр бол тулаад ирсэн байна гэж үздэг байна. Тэгэхээр хайр бол хүний үл хөдлөлт төвшөнд байдаг зүйл. Энэ албаддгүй зүйл байхгүй юу? Тэгэхээр хайрыг гойж авдггүй, гойдож авдггүй те. Аа, ээж аавын хайр бол хариу нэгтгүү хайр. Эхнэр нөхрийн хайр бол хосын хайр бол хариу нэгтгэх хайр. Болцолт хайр гэдэг байхгүй нэг эрос хайр гэж үздэг. Тэгэхээр энэ бол үгөө аван дээр тогтдог. Үг нь тэгэд эргэж хариу ирвэл үргэлжилдэг. Үгөө тахад хариу ирэхгүй бол эргэлзээд эхэлдэг байна уу? Ингээ хурж магддаг байна шүү дээ. Тийм учраас хайрыг бол гуйж авдггүй, гуйдаж одоо ууралж авдггүй, уйлж авдггүй. Энэ бол өөр хэрэггүй байдаг зүйл. Гэхдээ энийг бол ухамсараараа тодорхой хэмжээнд үүрэг хариуцлагаараа одоо дотны харилцаагаараа таталцсараа сайн тэр нэг 15 зүйл гэсэн шүү дээ. Тэр бүгдээ тортоо тахын бол гайхалтай тийм одоо энергишн тасаж тийм ээ би биендээ тийм хайрын гормон одоо аюулгүй байдлын гормон ад жаргалын гормон ялгараад ирэхээр тийм их гүн гүнзгий энергишн тасдаг байна. Тэгэхээр харилцан ажиллаж чадах юм бол одоо насан туршийн мөнхийн хайр, бат бөх харилцааг бий болгож болно. Тэр байтугай аав ажиас илүү би хайртай болдог. Тэгэхээр насан өд болох үедээ ч гэсэн миний хани хажууд намайг тавиараа. Би тэрийг зэрэгцүүлж одоо оршуул дараач гэдэг юм өөр бүр ингэтлээ гэж дасан энергишдэг байгаа байхгүй юу? За, одоо манай үзэгчтэй тийм ээ энэ хосын харилцааны талаар мэд надтай ярилцаж мэдээлэл хүргэсэн танд маш их баярлалаа. Аа. За, тэгээ хосын харилцаа ерөнхийдөө бол олон улсад бол гэр бүлийн сэтгэл зүйч, хосын сэтгэл зүйч, хүүхдийн сэтгэл зүйч гэж тусдаа мэрэгшин ажилладаг байгаа байхгүй. Тийм учраас энэ бол их нарийн сэдв байгаа. Тэгэхээр энэ удаад би зүгээр ерөнхийл тэгээ нэг хайрын ханийн уруулчин байдаг шүү. Энийг насан туршдаа тордож явахгүй бол эмзэг хувьсамтха байдаг шүү гэдгийг л ойлгуулах хичээлээ. Ингээд анхаар тавьсан та бүдтэй маш их баярлалаа. За, эхэн үзэгчтэй BBC телевиз гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар дээр хамтран зохион байгуулдаг подкастын маань. За, энэ шинэхэн дугаарыг төрөөд өндөрлөж байна. За, дараагийн дугаараар эргэн уулзтлаа төр баяртай үзэгчтэй.